Заасан байцгаана уу? Намайг Чорлогийн Наранбаатар гэдэг. IT-ийн мэрэгчлээ. За, миний сонирхол бол энэ FPV-тэр байна. За, анх IT-ийн мэрэгчлэл сонгох шалтгаан нь бол их сонир юм аа. Манай аа мэрэгчлээ ойрын гээд хуучин энэ дэлгүүрийн нэгтлэн байсан. Тэгээд ажлынхаа өрөөнд нь компьютер байдаг гэсэн. Тэгээд ажлын IT компьютерийн нахаар надад нэг тоглоом заалгаж өгч гэсэн. Би ч одоо 5-6 удаа ангисан юм аа. Жохон л хөөхдсэн. Тэгээд анх тэр компьютерт тоглолт сурчаад дараа нь өсвөрийн зохион бүтээгчийн төв сургуулийн компьютерийн мэрэгсэн ангид ороод тэнд ороход манай ангийнхан компьютер гэж мэддэг байхад би тэрэн дээр тоглоо сурцсан байсан. Тэгээд сүүлд сургуульд ороход багш нар маань хүртэл тэднийг баг мэддэггүй тийм үед би өөрөө тоглоомоо тавиад сурцсан тийм байсан. Тэрнээс хойш ер нь компьютертэй нэлээд найзсан да. За, ер нь бол яг энэ хобби гэдээ яриад байгаа. Энэ би өөрөө багасаа нэг ингээд мэдэндээ бид нэг баг байхад нөхөв аав ээж нар ингээд жижигхэн портлоод те жижигхэн машинууд хятад машинууд авчирч өгдөг. Тэрийг аягүй амархан өдөртөө эвдлээд тэрийг ингээд буцааж яаж чанцлах уу гэж аягүй их задал суудаг байсан. Тэгээд мөнгө санхүүний болцооноос ч хамаарат юм уу яг энийг бол сонирхож яваагүй. Тэгээд сүүлд ажилд ороод явж байгаад нь юуны хай Баянгол зочдлын хай хобби центр гэдэг нэг газар олсон. Тэгээд их нартай хамт ороод тэгээд ер нь миний хобби эхэлсэн дээ. За, бараг нэг 7-8 жилийн өмнө юм аа да. Тухайн үед ороод удирдлагатай нэг машин авч ирсэн өөртөө. Тэгээд тэрнээс хойш ер нь машин удирдлагатай машин тэр маш олон төрөл байдаг да дотроо. Радио удирдлагаар удирдах болох юу вэ? Бүгднгийн сонирхож эхэлсэн. Тэгээд хобби грэд гэж яриад байгаа юм. Тоглоомоос юугаар ялгаатай юм бэ? Гэхдээ ер нь бол энэ машинууд маань энгийн машинтай адилхан машинд байдаг бүх хэд анги байгаа. Явах, хороо, амаржин, мотор, одоо энэ явах хэдэнгүүд ер нь бүгд байгаа. За, энэ болгоныг бас ингээд гаднаас худалдаж аваад тахад бас мөнгөний болцоо бас хэцүү. Тэгэхээр энэ хоббинд орсон бас нэг надад өгсөн давуу тал нь юу вэ гэхээр өөрийнхөө энэ эд ангийг би өөрө 3D-гээр зураад 3D-гээр ингээд принтерлээд энүүгээр ингээд машин өгсөрч үзэж байгаа. Одоо энэ явах гар үргэлийн аппарат гэдэг жишээний ингээд юмнуудыг өөрөө хийж үзэж байгаа. Ингээд машин хийж үзэж байгаа гэсэн үг. Тэгээд энэ хоббиг сонирхсныхаа давуу тал нь болгоод одоо 3D-гээр юм зурж сурж байна. 3D-гээр юм принтерл сурж байна. Ийм давуу талтай байна. Ерөнхийд нь энийг бол RC буюу радио контрол гэж яВДэг. Тэгэхээр энэ дотроо энэ FPV гэдэг энэ дроны төрөл маань ер нь хамгийн залуу, хамгийн сүүлийн технологи байгаа. За, яагаад залуу сүүлийн гэж ярьж байгаа юм гэхэлээ. Нэлээд хэдэн технологийн хөгжилдөөс босч ирсэн шинэ технологи гэж хэлж болно. Жишээ нь юу вэ гэвэл одоо энэ батарейны хөгжил байгаа. Энэ электроникийн энэ жижигхэн болох те хөнгөн болох энэ боломжийг олгож ирж байгаа электроникийн хөгжил байгаа. Энэ хоёрын хөгжилдөөс тулгуурлаад гарч ирсэн. Одоо энэ дээр нь гарч байгаа камерны чадал те хэр сайн бичлэгээ чадах одоо хамгийн сүүлийн үед GoPro гэж явж байгаа. За, миний явж судалснаар бол 2011 онд анх Германы хэсэг бүлэг нөхдүүд нийлээд яг энэ дроныг нийлээд хамт нисээд хоорондоо уралдаж эхэлсэн байдаг. Иннээс хойш яг энэ FPV дрон гэдэг салбар хөгжиж эхэлсэн гэж яВД юм бэлээ. За, Монголд яг хэзээгээр эхэлснийг сайн хэлж мэдэхгүй. Гэхдээ миний хувьд бол YouTube дээрээс айгүй их бичлэг энэ янз бүрийн хүмүүсийн уралдааныг их сонирхож эхэлсэн. За, тэгээ иннээс цаашлаад 2006 оноос анхны дроноо би бас худалдаж авч ирсэн. Тэгээд трийг өөрөө ингээд хооронд нь ингээд тохируулж чаддгүй. Энэ ч өөр яг нэг одоо сэлбэгийн дэлгүүр дээр ороод машин огсрохтой адилхан бүх юм ингээд өөрөөр газраас аваад огсрдог юм байдаг болохоор маш судалгаа, унших,
ойлгох юмнууд их байсан. За тэгээд энийг даван туулах чадвар нь одоо юу гэдэг миний IT-ийн мэрэгчлээ их шууд холбоотой байх гэж бодож байна. Аливаа нэг асуудлыг шийдвэрлэхтэй аргыг олох тал руугаа их явдаг болохоор тэр нь надад их төлхөө төшөлтгөр болсон баха. За тэгээд үдийн хөлтл одоо энийгээ сонирхоод нилээх тухайн 16 оноос хойш нилээ хэдэн дрон туулчлаа. Одоо би яг тоог нь хэлж мэдэхгүй нэг 10 гаруй дрон бол байгаа хаа жижиг том гэхгүй. Яг хамгийн анхны дрон зааж анх дрон яг нэг ухсарсан гэж хэлж болохгүй. Би өөрөө бол ухсарч чадахгүй байсан ихлээд. Ягаад гэвэл энэ олон юмыг хоронд нь зохицуулж тохируулах энэ олон компьютер те. Бид нэр ингээ харахад ингээ тоглоом шиг боловч яг энэ дрон нэсгэхэд доороож энэ дэр 7-8 ширхэг 8 төрлийн компьютеруудын хоорондын хамтын ажиллагаа тэрний хоорондын тохиргоог тохируулсан дээрээс дрон маань ингэж хөөрж ингэж агаар дээр тогтоох чадвартай болдог байгаа. Тэгээд анхны дрон маань тэр байгаа. Тэгээд тэр дроныг өөрөө ухсаж чадахгүй байсан болохоор шууд нисгэж зориулсан дроныг худалдаж авч ирсэн. За тэгээд тэрийг анх нисгээд ингээд гандан дээр нисгээд тэгээд ерөнхийдөө дээшөө доошоо нисгэж чадна гэхээс наашаа шаашаа нисгэхээр ингээд баримжаагаа алдаад унгаачаад байдаг гэсэн. Тэгээд анх нисгэж байгаад унгаад эвлээд нөө юм нь хоглоод нөгөөтгөө яаж анзлах уу гэж явсаар гад чи одоо 16 оны 6 сард анх юм дроныг авч ирсэн. За тэгээд нэг хагас жил юм дронтойгоо ноцолтоод дараагийнх нь яг өөрийнхөө дроныг бол 2016 оны 11 12 сард өгсөрч ирсэн. За тэрнээс хойш тэгэл ер нь бол дронууд өгсөрч эхэлсэн дээ. Тэгэл ухсарж эхлэхэд айгүй хэцүү байсан. Жишээ нь одоо нэг одоо дрон маань өөрөө дунджаар нэг 4 сенстэй, 3 сенстэй, 2 сенстэй дронууд байдаг л да. Ер нь бол одоо ингээд нийтлэг нь болохоор 4 сенстэй. 4 сенстэй дурдсан нэг камертай энэ дроныг л ерөнхийдөө FPV дрон гэж ярьж байгаа. Нисэх аэродинамикийн хувьд бол нисэж байгаа зүйл маань хөнгөн байх хэвээр хурдан явахын тулд бас аэродинамикийн хувьд бас салхи зүсэхтэй тэр талаагаас бас нэлээд бодолцож юмнууд хийгдэж явах хэвээр. За тэгээд дрон маань өөрөө дандаа ихэвчлэн бие бол дандаа ухсарч өөрө гараараа ухсарж кастом билд хийдэг. За ингээд ид ангууд нь одоо ингээд эск байна. Видео трансмиттерүүд байна. Камернууд байна. За тэгээд бас дээр нь янз бүрийн GoPro камернуудаа суйрлуулах суйрнуудаа бас өөрө 3D-гээр зурж хэвлж суйрнуудаа өөрө хийн. Дроныг ухсарахад мотор болгонд зориулсан компьютер байгаа. Мотор болгон тэр дөрвөн компьютерийг нийлүүлээд удирдах нэг компьютер байгаа. Дүрс дамжуулах компьютер өөрнүүд байгаа. Радио контрол буюу одоо миний удирдлагатай холбогдж байгаа компьютерүүд байгаа. Энэ бүх болгон өөрийн гэсэн брэнд, тус тустай үйлдвэрлэгч, тус тусын юмнууд байгаа. Тэгээд Монгол хүний нэг зам байдаг те. Аливаа нэг шинэ юм ингээд задлаа л янгууд нөө зааврын уншихгүй шууд залгаална гэж яадаг те. Ухсарт үздэг ингээд залгаж үздчихэд юмаа шатаачаад дараа нь эн чинь юм байж тэ гэж байдаг байсан бол анх ухсарж үзэхдээ бас яг тэр зан гаргаж исэн. Тэгээд болохгүй юмнуудыг хооронд нь ухсараад шатаагаад 2-3 дороо ухсарсныхаа дараа ер нь нэг суусан юм гэвэл аливаа ишиний юм ахвал юм бол заавал юу гарын авлагнууд нь уншдаг болсон. За ер нь бидний анхаарах зүйл юу вэ гэхэлээр дрон дор бол энэ мотор болгон үзүүлэлт ихтэй янз янзын үзүүлэлттэй. За хурдан иргэдэг хүч чадал багтаа дрон мотор байдаг. А эсвэл чадал ихтэй удаан иргэдэг мотор байдаг. Тэгэхээр энэ олон нэг сонголт дундаас аль нь хэрэгтэй вэ? Ямар батарей тавих уу гэдгээс хамаарат хэр жинтэй дрон болох уу гэдгийг эхнээс нь тооцоолж хагаад тэрэндээ зориулсан мотор аавн тэр мотороо зориулсан моторны тэр одоо хүчний дамжуулга хийдэг ESC гэж байгаа electronic speed controller гэж байгаа тэрийг сонгоно. Тэрнийгээ давхар дахиад цаашаага flight controller гэж байгаа тэрийгээрээ дамжуулаад ингээд энэ болгоныг ингээд сонгоод цаашаа явдаг. Одоо яг энэ FPV дрон дотор хоёр дүрс дамжуулах систем байгаа. А энэ маань юу вэ гэхээр DJI-с гаргасан энэ дижитал систем байгаа. FPV систем. Энэ маань яг гэхээр
энэ гогл гэж байгаа энэ дотроо хоёр нүдээр хоёр дэлгэц ажиллаж байгаа. Энэ дэлгэцэн рүүгээ би ингээ хараад энэ дэлгэцэн дээр миний энэ камерны энэ дээр байгаа камераас ирсэн дүрс энэ дээр харагддаг. А ер нь бол энэ дижитал систем маань нэг 27-аас 30 за ер нь бол дээш 50 миллисекунд хүртэл дилейтэйгээр надад дүрсээ харуулдаг. Ерөнхийдөө синематик фристайл талдаа бол ашиглаж болдог тийм байна. Илүү гоё дүрс цэвэр дүрс харуулдаг гэсэн. За энэ маань болохоор аналог систем байгаа. Яг адилхан аналог камераас ирж байгаа дүрсийг надад шууд энэгээр энэ антенаар хүлээж аваад миний энэ дээр байгаа хоёр дүрсэнд дэлгэснэр харуулдаг байгаа. Одоо яг энэ миний жижигхэн энэ дронууд бүгд аналог системтэй. Энэ дронууд энэ дрон шиг энэ том дронууд маань дижитал юу аналог байсан. Тэгээд аналогийн давуу тал бас байна, сул тал байна. Аналогийн юу болохоор энэ камерын дээр ирж байгаа дүрс миний нүдэн дээр ирэх дүрс хоёрын хоорондох юу байдаг? Одоо дилей, одоо хоцрогдол гэж байдаг. Тий, хурд байгаа. Тэгэхээр нөгөө нэг энэ дрон маань жоохон холдохдсон энэ дилей маань ихсэж байгаа. Тэгэхээр яг нөгөө нэг амьдрал дээр гараад яг нэг хурдтай маневр хийгээд мод зод шүлжээд тий. Ингээд явхлаар энэ хурд бас их чухал байдаг. Тэгээд аналог систем маань одоо хүртэл энэ зах зээл дээр байгаад байгаа шалтгаан нь бол энэ хурднаас хамаартай. Яг энэ дэлхий дээр нөгөө уралдааны чиглэлээр явж байгаа бүх системүүд бүгд аналог хэвээр байгаа. Сүүлд энэ DJI-аас гарсан дижитал системүүд гарсан. Энэ нь бол маш гоё цэвэр харагдуулдаг. Дижитал систем харагдана, дүрс харуулна. Тэгээд энэ нь болохоор янз бүрийн мод зодон дундуур явахад мөчр зөчр те янз бүрийн детал юмнууд их сайн харагддаг болохоор их хэрэглэгддэг. А тэрнээс рейсинг нь хурдтай маневр хийхэд болохоор аналог хэрэглэдэг байгаа. Удирдлагын хувьд болохоор нарийн ярих юм бол яг удирдлага нь өөрөө ямар тавтамж дээр ажиллахаас хамаарат янз янзын юмнуудыг ашигладаг. За миний энэ удирдлага бол FR Sky X-Lite Pro гэдэг дрон удирдлага байгаа. Яагаад би энийг сонгосон гэвэл ерөнхийдөө би энэ дроноо үүрээд ингээд нэг уулан дээр гараад ч маань хол яваад дроноо нисгээд ингээд бичлэг их сонирхолтой байдаг. Тэгэхээр том удирдлагууд ингээд аваа явахад хүндрэлтэй. Тэгэж ер нь том удирдлагатайгаа ойрлцоо өдөрснээ. Тэгээд бүх үйлдэл хийж чадах юм жижигхэн удирдлага болохоор би энийг сонгосон байгаа. За энэ дээрээ мэдээж хол занд удирдлагыг үл юм янз бүрийн модулууд ашигладаг. Энэ модулууд нь болохоор ойролцоогоор энэ миний энэ ашиглаж байгаа TBS Crossfire Nano гэдэг технологи байгаа. Энэ маань нэг дундын зай нь одоо хаалтгүй зайнд бол нэг 20 км-д барих чадвартай тийм удирдлага байгаа. Ер нь бол батарей маань өөрөө яг одоо синематик буюу яг ингээд нэг тайву гой ингээд нэг байгалийн орчин те эсвэл янз бүрийн тийм маневрыг ингээд нэг удаан маягаар ингээд хийгээд тийм гоё бичлэг хийх зориулттай тийм огцон биш тийм байх юм бол ер нь нэг том батарей тавиад нэсч болно. Аа яг рейсинг фристайл буюу янз бүрийн тийм маневр хийх зориулсан уралдаан зориулсан дрон батарейнууд болохоор ерөнхийдөө нэг 1300 ампераас дээшээ гарахгүй. Ягаад гэвэл энэ нь өөрөө нэг батарей томсгдсан жин нэмэгдэн дрон маань жин нэмэгдсэн нөгөө нэг нисэх чадвар характер нь багасч өөрчлөгддөг байгаа. Тэгэхээр ер нь бол дроны технологи болохоор 1 грамм ч гэсэн хасаж чадвал дрон маань гоё л нисч яадаг. Тэгэхээр энэ болгоны тооцоолыг бас хийж хэрэгтэй. Тэгээ мэдээж дроны энэ бид ангууд маань Монголд хийгддэг юм бол ганц ч байхгүй. За ганц хийж байгаа юм нь бол одоо энэ 3 дэгэр хийвсэн энэ суурнуудыг би өөрө интернетээс татчих аваад эсвэл өөрө зураад хийдэг байгаа. За бусад бүх юмнууд нь бол дандаа гаднаас судалдаж авч босдог байгаа. Ер нь бол ингэдэж шүү дээ. Хүн болгоно л нэг зүүдэлдэг бах те. Нисэж ингэ зүүдэлдэг те. Бүгдээрээ л ингэдэг нэг зүүдэлж явахдаа нисэж тэн ингээд тэнгэрдэг өвүүлэн дээр нисэж ингээд зүүдэлдэг те. Амар гоё мэдрэмж жоодох те. Тэгээд хүн болгон тэр мөрөөдлөө бас мийлүүлүүдэд чаддаг байх. За мэдээж онгоцны нисгэгч нь барлетын нисгэгч нар бол тэрийг бол цаахан хийгээд явж байгаа. А миний хувьд энийг харсан зүйл гэвэл яг тэр мэдрэмж нь надад яг энийг нисгэхэд өгдөг. За тэгээд тэр өвүүлэн дээр те тэр
ийм хоёр хаалганы дундуур ингээ хурдтай орох мэдрэмжийг тэр зүудэндээ авч исэн мэдрэмжийг надад өгдөг болохоор би энд ингээч ингээ шунан ингээч гоё орсон байх гэж би боддог. Ер нь бол хобби гэдэг маань өөрөө ямар ч хобби ер нь хүний өөрийн одоо юу гэдэг стрессээ тайлах а тэндээсээ кайф авдаг зүйл байдаг. Мэдээж загсанд явдаг, машин тоноглодог, дрифтэлдэг тий. Энэ бүх хобби маань одоо марк цуглуулдаг. Энэ бүх маань өөрөө ер нь бол хобби гэж авдаг. Яг энэ хоббитай адилхан мэдээж миний энэ ажил мэргэжлийн хажуугаар миний стрессийг тайлж идэг. Чөлөө цагаа зөв болсоор өнгөрүүлэхэд надад тусалдаг. Стрессээ тайлах хамгийн том төлхөөр мөн болдог. За мэдээж мөнгө гардаггүй хобби гэж бол бараг байхгүй байх. Тэгээд мэдээж энэтэй холбоотой энэ мөнгөө энэ цагаа эндээ зарцуулж байгаадаа би бас хаппи гэдэг. Ягаад гэвэл миний амьдралын нэг хэсэг, хобби маань нэг хэсэг. За тэгээд энэ хоббигаа дамжуулаад ер нь би энэ олон энэ сайхан мэдрэмжийг бас олон хүмүүс мэдрээсээ бас энэ яг ингэ хамт ингээд нисээ явах энэ хобби ингээд хамт хөгжүүлээ явах хүмүүс маань бас олон болоосай. Манай энэ Монголд бас нэлээд 10 гаруй хорон дотор орох нисгчд байгаа яг энэ FPV дрон. Тэгэд энэс олон болоосай хоорондоо хөгжөөд уралдаасай гэдэг зорилгоор би бас энэ хоббиг сонирхоод ирж байгаа хүмүүс байх юм бол би бас өөрийнхөө мэддэг чадах өдөө болтол цуглуулсан туршлагаасаа бас харамгүй хуваалцдаг. Тэгээ бас нээлттэй шүү. За тэгээд ер нь энэ FPV дрон гэсэнтэй холбоотой ер нь дрон гэдэг шийдэл маань нийгмийн бас нэлээ олон асуудлуудыг шийдэж эхэллээ л дээ. Одоо жишээ нь сая G-Sai Монголоос хэрэгжүүлсэн нэг төсөл байгаа. Одоо энэ дрон ашиглаад энэ цусыг яарт тээвэрлэх юм дроноор хийгээд үзчихлээ те. Гэх жишээний иймэрхүү шийдлүүд бас байгаа. За тэгээд миний хувьд бас амар их сонирхдаг зүйл юу вэ гэхээр энэ хавар намартай энэ хуурайшлын үед гал их гардаг Монголд. Тэгэд энийг нөгөө дроноор ерөөхэд хаана их хуурайшлтай байна, хаана усчлалт их хэрэгтэй байна гэдгийг дроноор ашиглаад бид нэр ингээд сүрвэй хийгээд гаргаад ирэх болцоотой технологиуд нь хөгжсөн. Бид нэр энийг ашиглаад өөртөө хөгжүүл. Ер нь бол бид нэр өөртөө ч хөгжүүлчих болцоотой байх болов. За програмын төвшөнд бол мэдээж гаднаас авах байх. Тиймэрхүү юмнуудыг ингээд цаашаа Монголд хэрэгжүүлчих болцоо юу байна гэдгийг би бас хугасаа судалдаг. За тэгэд сүүлд энэ Котра гэдэг энэ Солонгосын хөрөнгө оруулалтыг Монголд хэрэгжүүлэх шинэ Котрага компаниар дамжуулаад Солонгосын нэг Joy гэдрэгний үйлдвэрлэгч энэ юу үйлдвэрлэгч газартаа бас холбоо тогтоогоо явж байгаа. Монголд ямар хөө чиглэлээр дроныг хөгжүүлээ явах болцоо юу байна гэдэг нь бас судалж байгаа. Тэгэд мэдээж энэ нийгмийнхаа сайн сайхан хөдөлгөөн энэ дроныг яаж ашиглаж болох нь тий. Энэ мэдээж одоо хүн хүүхэд алуу болоо хүн алуу болоо ууланд алуу болоо гэхэд энэ дрон дээр дулаан мэдрэлэгч камер тавиад бид нэрэлийг хайгуул хийхэд бид нэр 100% ингээ хайгаа явснаас илүү үр дүнтэйгээр хайх болцоотой. Ингээл дагуут болоод бас зөндөө байна. За ер нь энэ FPV-г сонирхоод миний зүгээр зорж байгаа нэг зүйл бол юу байдэж штэ. Гадны одоо Солонгос Америкчууд болохоор 10 жилийн сургалтанд нь дрон өгсрэх хөтөлбөрөд ороод эхэлсэн. Тэгэхээр би ингэж боддтой шүү дээ. Одоо сүүлийн эцэг эхчүүд юу вэ гэхээр хүүхдээ нэг айл болох холын үзүүлч хийсэн, хурдан юмыг мэдрүүлч хийсэн гэсэн зорилготой байдаг. Тэгэхээр энэний нэг юм нь болохоор ингээд бид над шиг одоо нэг 5 жилийн өмнө гэдэг чинь одоо юу 30 насндаа би дроныг барьж аваад ингээд өө эн чинь юм биш тэгээд 30 жилийн дараа ингээд биш. 10 жилд нь энэ зүгээр ингээд ороод үзсэн тэгээд дрон чинь өө ийм байх үндсэн ухдаг нь мэддэг болсон байх юм бол тэр хүүхдийн хөгжил тэр тусмаараа хурдцтай хөгжиж байгаа гэдэг би тэгж боддог. Тэгэхээр ер нь бол цаашдаа энэ технологийн иймэрхүү юмнуудыг ер нь ерхий болсны сургалт бас оруулах төвшөнд очижулах зүгээр юм болов. Яг одоо чинь хүн чинь хүний сонирхол ингээд өөрчлөгдөл явдаг шүү дээ. Ингээд нэг би нэг ингээд моцикл сонирхож байсан бол машин сонирхож байсан бол жоохон доо тий. Тэгсэн бол одоо ингээд дрон. Одоо дараа нь би юу сонирхахыг мэдэхгүй л тэг ингээд тэгтээ мэдээж энэ чинь миний хобби.
тэрнтэй адилхан ингээд сонирхол ингээд өөрчлөгдөл байх тусам ингээд хүн тэр болгоно ингээд try хийгээл явж байдаг. Тэгвэл try хийхийг нь эрт үзүүлчихээ л дээ. Тэгвэл арай өөр юм сонирхох юм шиг тэр хооронд цаг алдах.